Нийслэлийн 378 жил Монгол нотротын байгууллага үүссэний 92 жилийн ойг тохиолдуулан хуулийн салбарынхаа өнөөдөр Сүхбаатарын талбайд нээлттэй алхны өдрлөг зохион байгууллаа. Өдрлөгт нийслэлийн засаг даргын хамгийн газар, Монголын нотроочны тахин болон Монголын үйлчлэгчдийн холбоо, Монголын хуульчдын холбоо зэрэг байгууллага оролцож нотротын үйл ажиллагааг олон нийтэд сурчлан таниулж үн төлбөргүй хуулийн зөвлөгөө өглөө. Мөн хууль зүйн дотоод хэргийн яам, нийслэлийн шүүх, прокурор, цагдаагийн газар үйл ажиллагаа танилцуулж зөвлөгөө мэдээлэл түгээв. Нийслэлийн засаг дарга 2017 оны иргэдийн оролцоотой эрх зүйн шинтилийн жил болгон зарсан тоалбагдуулан Нийслэлийн засаг даргын хамгийн газраас иргэдэд хууль эрх зүйн үн төлбөргүй зөвлөгөө өгөх үдрлэгийг сар бүр тогтмол зохион байгуулан ажиллаж байгаа юм.